Борооцсон гэж яриад. 190 бас яах вэ? Шог ахаа тэгдий. Өөх нь тарга. Үүрийн 4 цаг болж байна. Үүрийн жингээр Баянгийн даваараа мордох гэж байна. Баа. За. Зя өглөө эртлэн босоод Баянгийн даваа буюу Дархан хотын баруун талд байдаг. За 30-аад км-ийн зайтай Баян хангаа дээр очиж, за Малчин айлын хотноос очиж хонь хоёр сайхан эр хонь авлаа. За өнөөдөр бол сайхан хоёр сайхан эр хоньны сайхан гиз гарнаа гэсэн үг байх шүү. Ма таван цул сайхан зав та бүхэн маань шинэ хоньны шүл сайхан таван цул хүртье хэмээн бодож байвал өнөөдөр захиалга өгөөд, за 99 25 80 0 дугаарт холбогдох нь. Бас дээр нь за энэ Малчин айл маань маш сайхан